эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? За сайн байцгаана уу сонсогчдоо дөлгөн подкаст маань эхэлж байна. За тэг өнөөдөр та нартай зориулаад нэг их гайхамшигтай сайхан номыг яг нэр шигээ гоё номыг сонгосон байна. Тэг өнөөдөр энэ номны тухай ярилцахаар гэрлэгчтэйгээ уулзаад байна. Тэг гэрлэгчигээ за би бол таниад идэг. Тэгэхээр маань сонсогчд маань бас өмнө нь подкастыг сонсч байсан бол таньжиж магадгүй. Тэгтээ та өнөөдөр яг бүр шив шинээр сонсож байгаа хүн зориулаад нэг танилцуулаач ээ. За сайн бацгаана уу. За өнөөдрийн подкастаа сонсож байгаа сонсогчдоо өдрийн мэнд хүргэе. Тэгээд намайг бол Дүгүрхүүгийн Гэрэлмаа гэдэг. Би өнөөдрийн байдлаар бол нэг хоёр ажил хийгээе явж байгаа. За нэг нь болохоор Grand Book Publishing гэдэг ном эрхлэн гаргадаг байгууллагыг одоо байгуулга үүсгэн байгуулагч, редактор. За тэгээд хажууг нь бол гадаад харилцаагаар хариуцсан явдаг. За хоёр дахь ажил маань болохоор яг одоо миний publishing-ийн ажлаас улбатаа гэх юм уу. А манайх 2018 оны 7 сард яг наадмын үеэр өглөөний гаамшигтай ном гаргаж ирсэн. Тэгээ номороо би нөгөө өө ин одоо гоё үн цэнтэй агуулгыг бас би хүнтэй хуваалцах хэстэй юм байна. Хамттай хөгжих хэстэй юм байна. Тэгээ өөрөө дараа цуугаал, тэгээ өөрөө зөвхөн сураад байх ш. Бусдаа ингээд гоё зэрэгцэж алах хэстэй юм байна гэд групп нээсэн. Тэгсэн чи одоо тэр маань одоо сайн дурын ажил байгаа ахгүй уулна л. Одоо та яг л Positive Mongolians-ыг яг ингэж л эхэлж байсан бах те. А тэгтэл өнөөдөр одоо групп маань 42800 гишүүнтэй болцсон. Тэгээ миний баг бүтэн цагийн ажил болчихж байгаа ахгүй. Тийм гоо би чи нэг группээ намаг ингээд 40000 хүн хүлээгээ сууж авах би тэтэртэй зориулж уулзалт хийж байна 14 хоногтой. Аа тэгээ сүүлд 9 сараас эхлээ бид нар өглөөний гамшигт подкаст гаргаж ирсэн. Ингээ шин шин санаачлагууд дагаж гараад ахаар баг бүтэн цагийн ажлын хэмжээ очиж байгаа. Тэгэхээр ингээд группийн админ гэдэг ийм статус. Аа тэгээд мэдээж хоёр хүүхдээ ээж, гэрийн эцэгтэй ийм юмхтай байна да. Тэ. За баярлалаа. Маш гоё танилцууллаа шүү. За тэгээ өнөөдөр болохоор таны одоо ингээд энэ монголчуудад хүргэж байгаа ээлжит нэг номыг таг дээр сонгоцсон ярилцах гэж байна. Тэгээд би энэ номыг одоо энэ номны тухай ярьж эхлэхээс өмнө хамгийн түрүүнд яагаад та энэ номыг сонгож монголчуудад ингэж зориулж гаргасан юм бэ? Тэр талаар бас мэдмээр байна. Энэ номтой яаж уулзрав тий? Тэгээд би одоо дөлгөөндөөс талархмаар байна. Тэгээд энэ олон мянган номоос бас манай номыг сонгож уншаад одоо өөрийнхөө дагагчд та тий энэ гоё хүмүүстэй хүрэх гээд хичээгээ явж байгаа талархмаар байна. Дээр нөгөө чамтай уулзсан хэрэг байгуу догтлоод байдаг. Них гоё уулзаа гарсны дараа них олон уулзсан ч шиг тий уулзаа гарсны дараа них гоё тийм инээрэг гэрч хөөж урам зориг ингээ зориг маань илүү гоё ялаа гардаг гэх юм уу? Тий яг тэгэхэр хийж байгаа юм нь гоё дандаа л би тэгчих гэж байгаа, ингэж байгаа гэдэг нь сонсохоор бахархаад хүн дэвч өөрөө би нэрээ юу илээ гэж боддаг тий. За тэгэхээр баярлалаа. А тэгээд номоо гаргасан, яагаад гаргасан бэ гэхээр нэгдүгээр тал би энэ ном маа нөгөө яг ингээд англ дээр гараагүй байх бид нар урдчлаад ирхийн авсан байхгүй юу? Сургаар нь энэ номыг тий яг бүр нэг англ дээр хаанч гараагүй байх. Гараагүй тий 19 оны 4 сарын 20-нд энэ ном одоо энэ оны 4 сард штэ англ дээр анх удаа гарч байгаа байхгүй юу? А тэгэхэд Монголд болохоор 7 сарын 22-нд буюу яг бид нар группээ нээсний 1 жил ойд зориулж уншигчтай үргэлжсэн. А тэгээд яагаад энэ номыг сонгосон гэхээр нэгдүгээр би зохиолчтой итгэсэн гэсэн. А яагаад тэгэхээр бид нар яг албан ёсны орчуулгын эрхтэйгээр өмнө нь энэ өглөөний гаамшигтай улбаатай 4 номыг монгол хэл дээр гаргацсан. Уншигчтад маш сайн хүрсэн байхгүй юу? Тэнгууд энэ олон номын ард гарсан хүний ном мэдээ сайн л байна шүү дээ. Дээр нь сүүлийн ном. Тэгэхээр энэ мэдээж хамгийн сүүлийн шинэлэг бүх зүйлийг багтаасан гэдэг утгаараа зохиолчтой итгэсэн. Дээр нь энэ болохоор ч нөгөө дэлхийд тэргүүлэх гүрэн чи Америктэй. Америкийн тэргүүлэх гүрний одоо ингээд өнгөлж яваа залуу зохиолч. Дээр нь онцлог хилтгэгч гэж байгаа байхгүй юу? Хейли Лрод гэдэг энэ зохиолч маань. Тэгэхээр онцлог хилтгэгч нэгээр одоо нэг цагийн үнэлгээ маш өндөр үнэлгээтэй ихтгэл семинар зохион байгуулдаг ийм хүн байгаа. Тэгэхээр ийм хүнд одоо итгэхгүй ахи аргагүй. Тэгэхээр би зүгээр зориглоод эрхийг аваад
ингээ процесс нь бүр маш эрт явсан гэсэн үг л дээ. А тэгээд хоёр дахь зүйл нь гэхээр одоо жишээлбэл энэ номны агуулгыг бид нар судалж урьдчилаад тэнгуйч ерөөсөө тууштай байдлын тухай аахгүй ерөөсөө альва цулд. Тэгэхээр хин ч одоо надад ирээд гэрэлмаа те дөлгөнөө чи тууштай агараа гэж хэлдэг хүн байхгүй шүү дээ. Бараг байдггүй те. Энд тэгтэл хамгийн чухал зүйл агаад байгаа байхгүй бүх юмны одоо ингээд өөр алдаж оноод бас бид нар залуу хүмүүс явж гин те хэцүүч амьдарч байгаа үе байгаа. Тэгээд ингээд харахаар ерөөсө тууштай байдалд мэдээж тэгтээ зөв зүйл дээрэж штэ те тууштай байна гэдэг бол маш чухал зүйл юм байна. Тэгэхээр энийг би одоо те өөрөө мэдээ зөксөхгүй бусад хүнд ингэж ойлгуулах юмсан. А тэгээд энэ номыг одоо уншсанараа би жишээлбэл те энэ миний яг итгэл танд түшиг тулгуур байгаа хэрэг ном гэдэг зүйл яг үнэн чам тий тэгэхэд сайн найз гэж бодоод явж байгаа хүн ихтгэл алдахгүй байдаг шүү дээ тий тэгэхээр ном гэдэг бол ийм зүйл юм аа тэгээ хэцүү цаг мөчөд шин хаалга нээх тэр одоо түлхүүрний юм аа гэж би хараад авсан гэсэн үг. За гурав дахь зүйл маань гэхээр өглөөний гайхамшиг маань яг ингээд жил гарна л өгчөөсөн тэгтэл хүмүүс юундар унсан бэ гэхээр тууштай байдалтай манад байгаа байхгүй юу? Тий. Айгүй гоо ингээ хэрэгжүүлж штэ. Үр дүнгийн мэдээд байдаг. Би өглөөний цаг надад маш үнцэнтэй. Би хөгжих ёстой гэдгээ мэдээд байдаг. Эхэлдэг, явдаг, тууштай байж чаддаг байхгүй юу? Тэгэхээр энэ ингээд энэний одоо энэ сул талыг мөхж байгаа илүү ойлгуулах зүйл нь гарчаад тахад би хүргэж өгөхгүй, хүмүүст хүргэхгүй бол а би үүрэг хариуцлахаа дутуу биелүүлж яах гэсэн үг байгаа байхгүй. Тэгэхээр одоо би хүмүүст туслая, өөрөө ч гэсэн те суралцъя, найз нөхд хүрээлтэд нөлөөлөе гэж бодож бас ингээд 70,000 хүнд хүргэх миний үүрэг юм байна гэж бодож гаргасан. За дөрөв дэх зүйл нь их юм бол ерөөсөө л бид нар одоо нийгэмд бол амжилт гэдэг зүйл юунаас улбаатай юм бэ? Зүгээр нэг одоо хүсэж мөрөөдөл нэг зориг жилийн ихэнх зориг тавьчаал жилийн сүлд нөгөөдөө мартчихдаг те ийм байдал юм уу үгүй юм аа энэ бол тууштай хөдөлмөр юм аа гэдгийг бодитоор нь ойлгуулахын тулд тэр дэлхийн мундаг зохиолчин гаргасан шин номыг хүргэж байгаа гэсэн. Тэгэхээр манай паблишингаас барьдаг сүлүүд барьж байгаа зарчим юм гэхээр бид нар гой номоо дэлхийн нийтэд гараад байдаг бүр хэдэн 10 жилийн дараа унших биш те яг шин дээр нь хүмүүст хүргэхийг зорж байгаа тэр цаг үед нь одоо жишээлбэл яг энэ нэгний жишээ бол мэдээж энэ өнөөдрийн читээр ярьж байгаа гайхамшигт ном юм аа. А хоёр дахь ном нь бол одоо Билл Гейтс ихнэр Мелинда Гейтсийн хөөрх мөч ном аахгүй. Тий, бас яг зэрэгцэж гал. Тэгэхээр би тэр зохиолчд итгэж байгаа аахгүй. Энэ дэлхийг тэргүүлж байгаа хүн мэдээ сайн л зүйл хийн, сайн л мичэн штэ. Түүнээс шинийч мэдхгүй зохиолч биш л байгаа аахгүй. Тэгэхээр нөгөө итгэл дээр тулгуурлаж ингэж номоо маш хурдан яаран одоо уншигчтай хүргэж байгаа л гэсэн үг л дээ. Арай л урт хэрсэн. Зүгээр. За ёстой их баярлаа. Тэгэд яа тэгэхээр энэ номыг яг уншиж эхлээл хэл өөрөө бичсэн мэсэр шүү дээ. Одоо өглөөний гайхамшигийг энэ гайхамшигын томьёогүйгээр бараг ингээд төсөөлөхгүй гэсэн утгатай зүйл хэцдээсэн. Тэгээ би яагаад ингэж байгаа юм болоо гэж гайхаж эхлээд уншихаа явцтай ойлгосон. Яг нэг өмнөх зүйл дээр хүн чинь нэг юм их төгс хийж чадахгүй шүү дээ. Нэг жоохон ч гэсэн алдаа ямар нэг юм байж таараа трийгээ олж хараа трийгээ нөхөж дараа нь ингээд бүр олон жилийн дараа тэгэж ингэж маш гоёор гаргаж ирсэн юм байна да гэж бодчихсон байна. Тэгээ чамд яг ингээд одоо чи бол бас нэг уншигч шүү дээ тий. Тэгэхээр би зүгээр одоо дөлгөнөө гэдэг хүний бас сэтгэгдлийг анхны сэтгэгдлийг сонсөй л та. За миний анхны сэтгэгдэл нүний номны гарчигнаас эхэлдэг шүү дээ. Би яг анх гарчгийг нарчаад өглөөний гайхамшиг гэдэг шүү дээ. Өмнөх номд дингүүтэй гайхамшигын төвөө эхлэв. Энэ хүн яагаад дандаа гайхамшиг гэдэг нэрийг сонгодгийм болоо энэ зохиолч гэж бодсон байна. Тэгээ гадна л дээр нэг гарчган дээр нь хөдөлшгүй ихтгэл найдвар дээр нэмэх нь ер бусын оролдлого гэдэг. Нөгөө үгний сонголтууд нь ингээд амар тийм ингээд ёстой л ер бусын үгнүүд сонгоцсон. Тэгээ дотор нь яг юу байгаа юм болоо гэд нэгт ингээд сонирхсан. А хоёрдугаарт нэрэн дээр нэх гайхсан. Би бодохдоо шууд яг өглөөний гайхамшиг үргэлжлэл гэж бодсон. Тэгтэл дотор нь болохоор яг миний төсөөлөөгүй нэр нь ингээд хүнийг татсан гэрнээсээ тэрнээсээ өөр утга агуулгыг өөр зүйлийг бичсэн байсан нь бас их сонирхолтой байсан. Тэгээд би анх удаагийн юм зохиолчий одоо нөө ийм зүйл үүссэн. Өөрийнхөө өмнөх бичсэн юмыг үгүйсгэж эхэлсэн байсан. Тэгээд тэр нь бас аюу сонирн байсан. Нөгөө өөрийнхөө тэр олон жилийн өмнө бичсэн тэгээд 40 олон сая хүмүүсийн хүртэл болсон номыг би тотоо хийжээ. Би тэгсэн байна гэдэг ингээд тий өөрийгөө хүлээн зөвшөөрж ингээд олон нийтэд зарлаж байгаа юм байна бас надад аюу гой санагдаад үргэлжлүүлж ингээд унших одоо сэтгэлийг дагуул аюу шудраг санагдчихаг байна тий. Нөгөө шудраг ингээд байхаар нь үр ихэд ингэчүүгээ тий. Тэгээд
Тэгээ сүүлийн үе зүгээр миний анзаарснаар энэ сүүлийн үеийн залууч зохиолчд нөгөө за одоо өмнөх одоо мундаг зохиолчд болохоор одоо ерөөсөө алдаа оноогоо ил гаргадгүй нууц те ярил төгсөөрөл байдаг амжилттай хүн амжилтаар байдгийг харуулах га хичээгээд байгаа сүүлийн үеийн зохиолчд болохоор ийм нэг зүйл хажиглагдаад аюу шударга үнэн байгаад яг үнэн байгаад би унсан юм аа би өвдсөн юм аа те Тэгээ би нэг ингэж давсан юм а гэдгээ гаргаж ирж байна те. Нөгөө чи бас мэдж байгаа штэ нөгөө бүсгүй минь нүрэ байгаа нь зохиолж Рэйчел Холлисыг би хүн яаж ингэж шударга байж чаддаг байна те. Бүх юм дэлгэдэг те. Яаж ингэ нээлттэй чаддаг байна те. Яаж нөхрийгөө ингэж те пад тавьчаа те. Нөхрийгөө зүгээр ингэж бүр чи хэцүүсэн штэ. Тэгээ эн чи ингэж маш шударга тэгэн гутаа хүмүүс юу гэж бодох вэ гэхээр энэ бас гой нөлөөлөл юм болов уу гэж би харж байгаа. Оо төгс юм гэж байдгүй юм байна. Энэ мундаг зохиолч те хэдэн 10 номын арт гарсан гайхалтай өчнөөн тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн зохиолч хүн ингэж алддаг юм биш те. Тэгвэл би яагаад алдаанаас суралцаа явж болохгүй гэж гэдэг тийм гоё шудраг зүйлийг өгч байгаа нь айгүй сайшаалтай санагдсан шүү. Өөрмөц тий. Тэг ялангуяа одоо сүүлийн үед чинь нөгөө юм болгоо нөгөө нэг гадаа дөнгө үзмжээр нөгөө нэг таны хэлснээр альтруу нөгөө нэг хэлсэн шүү. Хүмүүс нэг таалагт гэж хичээдэг өөрийнхөө алдаа төтгөлөө үргэлж нь нууж идэг. Тэр байдал чинь нөгөө үний юмнаас холдуулаад байгаа болохоор сүлдээ ингээд нэг сэтгэлд нэг л тийм хутлаа гэдгийг мэдээд байгаа учраас бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Тэг нэг тийм юмнаас нэг юм болгоноос нэг тийм сонир мэдрэмж аваад үнэн биш болохоор нэг тийм хэцүү идэг шүү. А тэг яг ийм нөхцөлд нэг үний юм дондор гараад ирэхлээр сэтгэл татгаад хань тайшраа тань тайш нэг уншмаар санагдаад. Аа тийм мэдрэмж төрсэн. Тэгэд ерөнхийдөө бол хамгийн гол нь энийг амьдралдаа яг яаж зүгээр тууштай байх гээл ингээд уншаад чи тууштай бай тэмээ би тууштай бай гээд ингээд байхгүй тий. Энийг тэгвэл амьдралдаа яаж хэрэгжүүлэх юм бэ? Ийм хоёр арга байна. Тэгвэл энэ аргуудыг яаж яаж амьдралдаа суулгаж болох юм бэ гэдэг айгүй гоё тайлбарч гисэн байсан. Тэгэд зүгээр л ингээд нэг хүнээс нэг үг сонсох нэг өөр аа тэрнийг бүр ингээд гаргалгаатай уншнаа гэдэг чинь бас илүү гоё даваа тал байсан. Тэг энийг ингээд нэг хүн зэрэгцээ суучаад нэг хоёр цагийн дотор хоорондоо ярилцаад ойлголцохоор гүзүүлийг наман дээр ингээд маш гоё дэлгэрэнгүй тайлбарлаж гисэн байсан их таалагцсан. Чи би зүгээр ингэж асуумаар байна. Мэдээж ингээд подкаст хийж байгаа бол үнэхээр сайшаалтай хэрэг те. А тэгвэл сул тал нь юу гэхээр хүмүүс ингэдэ юм шиг санагцсан. Өө би аягүй цаг завгүй те. Өө би тэр ном гарсан мэлээ. Гэтэл би подкастыг сонсцсон штэ. Болцсон те гэж бодоод байдаг. Тэгтэл бол чи энэ дээр бас би дүлгүүнийг бас нөгөө гоё олон мянган хүн бас гоё эргээр нөлөөлж байгаа нь ямар бодолтой байдгүй гэдэг бас асуумаар байна те. Хэрвээ чи зүгээр одоо миний хийсэн ч юм уу нэг подкаст гэсэн чинь гэрлэгчийн тэрийг би сонсцсон шүү дээ. Одоо би унших шаардлага байхгүй гэсэн. Тэгтэл чи тэр зүйл одоо яг өөрөө уншаад мэдэрч байгаа хоёр хооронд ямар юм байгаа бол гэж бас тэрний талаар хэвээр затансан газар байж нэ гэдэг шүү. За тэр тал дээр болохоор бүр жишээтэй ярья. Би бас өөрөө өмнө нь нөгөө номын тухай подкаст сонсдог байхдаа бас яг сонсчаад үйл явдлыг төвчлүүлээд ингэж ярьчдаг ш аналог дээр. Тэгээд нөгөө сонсцсон номыгаа эргүүлээд унших гэхлээр үйл явдлыг мэдчихэж байгаа юм чинь бараг юм шиг яадаг ингээд тийм бодол надад өөртөө яг төрж исэн өмнө төвшөөд бас нэг яг тийм зүйл тохиолдчихсэн. Бас нэг номны тухай подкаст сонсч байгаа тэрийг надад ярьхлаа. Хөөс тэр номыг аваад унших л та гэдгсэн чинь. Окей тэр ном чинь үйл явдлыг мэдсэн юм чинь уншиж яах юм. Дахиад одоо яриулсан киногоо үзэхлээр сонирхолгүй байдаг шиг ярьсан номыг яаж унших юм бэ гэд. Тэгэд яг тийм юм болсны дараа санаандгүй байдлаар номыг нь авч уншсан. Тэгтэл нөгөө шал өөр. Угаасаа мэдрэмж байна. Дээрээс нь тэр нөө уншсан хүний өөрийнх нь нэг өнцөг гэж бас байна шүү дээ. Тэр хүний өөрийнх нь амьдралыг туулсан туршлага, өөрийнх нь юмыг харах өнцөг нь бүр тэсэн ондоо учраас нэг номыг бүр ялангуяа ийм коуч хэлбэрийн номыг бүр шал өөрөөр ойлгосон хүн байдгийм байна. А үйл явдал одоо ингэ уран зохиол байл бас нэг ярихад дараа нь уншихад нэг өөр штэ. Тэгэхээр яг энэ чиглийн хүнд ийм гоё сайхан зүйлийг зөвлөсөн энэ номыг хүн уншсан. Өөрийнхөө үгчлийн ном нь өөр өөртөөхөн өнцгөөс харддаг юм байна. Тэгэхээр одоо жишээлбэл өнөөдөр та бүхэн ингэ ярьж байхад магадгүй нэг өөр хүн энэ номыг уншихтаа бүр шал өөр өнцгөөс бас олж хараад арай өөр өөр ингэж ойлгож одоо харах амьдралтай боломжтой юм байл тий. Тэгэхээр ном өөрөө угаасаа нөгөө киногол ингэ нэг л хിവэр үзүүлчихдэг. Номыг бол нөхөн болгоо яриад идэх гэхтээ маш олон талаар ингэ сэтгэж олон талаас нь харах юм маш олон цонхоор ингэ дэлгэгдэх боломжтой гэдэг. Тэгээд тийм учраас ганцхан цагийн подкаст бол номны нэр хаан чүрхгүй. Гэхдээ тэрийг л гаргаж ирэх гэдэг аа би яа тэгэхэр хүмүүс тэгдэм бэ. А дээр нь нөгөө нэг
эн чинь бүхэл бүтэн нэг хүний 2-3 жилийн хөдөлмөр насны ингээд туршлага явж байгаа амиг битээр зүгээр ингээд нэг бараг нэг л хувийн бараг 0.1% байж магадгүй зүгээр ингээд сэжим өгц зорилгоор л ярьж байгаа гэдэг манайх ойлгосоо подкастын мань ихэнд тэгэхээр энэ бол зүгээр ингээд зүгээр л нэг юм оршил юм уу гэж л ойлгороо л гэж хэлнэ. Тэгээд дээрэс нь бас нэг санаалт хэлэх зүйл нь энэ номны бүр нэг давуу тал нь 20 жилийн амьдралынх нь одоо туулсан одоо үйл явц туршлах тий тэр бүх зүйл дээрээ үндэслэж битсэн гэдэг нь над бүр амар ингэж туссан. Яагаад вэ гэхэлээ би өөрөө нэг саяхан ингэ юм бичээ сууж байсан болгоод ном бичсэн болохоор 20 жил гэдэг үг нь миний толгойд зүгээр ингэ дүн ингэ ороод ирсэн. Тэгэхээр чамд бас их нөгөө яг цаг үетэйгээ нийцүүлээд бас их хүрсэн юм шүү тий. За тийм ээ. Одоо харин юуны номын одоо агуулгын тухай тийм танаас ингээд юу сонсмоор байна. Тэгээд мэдээж салдрууны ярьдгаар бид тэр номын агуулгыг ярьж байгаа ч гэсэн энэ агуулга өөрөө номны бүр ёстой нэг 1 2 3 хувийг л одоо хальт ингээд ярих зүйл байгаа шүү. Тэгэхээр яг нөгөө хүмүүс ингээд л таа гайхамшиг байл бодохоор ч юм аац амжилт гэж бодох нэг тэр хол хүнди тий ич хич шиг тий гів гинт л одоо ингээд амар адтан болоод гараад ирдэг ч юм уу те эсвэл одоо зүгээр гой хүсэж мөрөөдөө сууж ахт би болдог ч юм эсвэл тэр тэнгэрт байдаг зүйл ч юм шиг ойлгоод байдаг. А тэгтэл зохиолч маань юу гэжэлсэн гэхээр өөрсөл гарт баригдаж нүдэнд харагдхуйц гайхамшигын талаар бид нар үзнэ. Энэ бол боломжтой зүйл маа. Гэтэ яаж би болох вэ гэхээр өөрсөл тууштай хөдөлмөрснөөрөө а тэгээд хамгийн том хамгийн боломжгүй хамгийн амар хүсэл мөрөөдөлтөө та эцсийн дүндээ хүрнэ гэж байгаа байхгүй. Тий. Энэ юроосо тэгэхээр юусэл тууштай хөдөлмөрлөх. А тэгээд энд яаж хүрэх үү гэхээр одоо яг номын их нааш юусэл эцсийн мөч хүртэл итгэл найдвараа битгий алдаа. Энийг юу гэж нэрлэж байгаа юм бэ? Хөдөлшгүй итгэл найдвар. Эцсийн мөч хүртэл та ер бус оролдог гаргаа. Энийг болохоор ер бусын оролдог гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхгүй те ингээл нэг зориг тавьчаал үйл хөдлөл хийхгүй тэрэндээ төлөвлөгөө гаргахгүй. А тэрийг одоо нөгөө ингэж эс дараанд оруулахгүй бол таны үйлдэл оо үйл хэрэг чинь зорилготой хүрэх юм уугүй юм те гэдгийг бид нээр харах хэрэгтэй. Тэгэхээр үсэл энэ дэлгүүр нь та уншингуудаа ингээл мэдэн гутаа энэ томьёог мэдэн гутаа ингээ хийчдэг зүйл биш юм аа. Өөрө хөдөлмөрл гэдэг гол санаа нь айгүй шудраг бөгөөд үнэн үг аахгүй юу те. А тэгээд хамгийн гол нь ингээ нөөц болцоогоо бүрэн нээгээд алсын хараага бодит байдал дээр би болгож чадах хэвээр одоо энийг хэрэгжүүлснээр ийм чаддаг хүмүүс байна. Энд дээр бол мэдээж номын хувьд бол их олон хүний жишээ татсансан. Тэгээ миний бодлохоор нөгөө нэг эхнэрийнхэн номыг альбиосны эрэгтэй гаргасан болоо тэр юм Билл Гейтс аягүй нүдэн тасаал тий. Тэгээд Билл Гейтс хүнийг одоо ингээд харсан чинь гэж байгаа байхгүй. 1995 онд хамгийн анх удаа дэлхийн тэр бомбнуудыг чагсаалтыг тэргүүлж эхэлсэн юм байна. 95 он. Тэгээ 2017 он хүртэл цааш хөтөлбөрөө боддоо 22 жил 7 одоо дэлхий дээр 7.7 тэрбум хүн байгаа юм байна. Яг одоо өнөө өчигдрийн одоо тоогоор ингээд Википедиа би харж би харлаа л та. Тэгэхэд чи 22 жил одоо дэлхийн тэрбумтнуудыг 7.7 тэрбум хүнийг хөрөнгөөрөө тэргүүлсэн гэж боддоо. Тэр хүн яаж энэ амжилтаа хадгалж чадва? Ерөөсөө тууштай хөдөлмөр, тууштай оролдог би чадна гэсэн итгэл найдвар байсан байна гэж байгаа. Тэгээд 2017 онд Apple компани Jeff Bezos гэдэг хүн одоо Bill Gates-ийн дээр гарч ирсэн юм байна. 17 онд анх удаа 22 жилийнхэн дээр амжилтыг доошлуулчлаа штэ тий. Тэгтэл сая 19 оны 11 сарын 15-нд Microsoft компани хувьцаа 48% өсөөд Bill Gates буцаагаад чагсаалтаа тэргүүлээд эхэлсэн байгаа хэрэг. Тэгээд зөвхөн нөгөө эхнэрийнхэн нөгөө хөөрөх мөч намайг уншиж байгаа чинь санаж байна уу гоёныг тиймэлсэн штэ. А эхнэр Мелинда Гейтс нөхрийг ингэж тодорхойлсон юмсан. Миний нөхөр бол ерөөсөө мөнхийн суралцагч юм аа. Зүгээр энэ амжилт нь бол тэр л байгаа хөөхгүй. Ерөөсөө баян өөрийгөө голдлог тий баян өөр оролдог гаргаж би дээшлэх хэвээр. Тэгвэл магадгүй одоо бид нар ингэж таа за би ингэсэн юм чинь одоо болоо гэдэг тий. Тэгтэл тэр хүн тэнд хүрсчээд өө би одоо дэлхийн баянаараа тэргүүлээ үзчихлээ одоо болоо шүү дээ гэж суугаагүй шин. Яаж тэр амжилтыг энэ олон жил хадгалаа гэдэг гайхалтай байсан.
Тэгээ дээр нөгөө их нарийн тодорхойлсныг өгсөн. Миний нөхөр хизээч хаана байснаа март. Танаас эхэлсний хизээч мартдаггүй. А тэгээ маш даруу нэг юм гэсэн. Энэ зүйл л ерөөсөө тэр хүний хөвгөлдөг байсан юм. Тэр хүний түлхүүр нь юм байна гэдэг. Эх нэрийнхэн дэр хэлсэн хоёр хүүгнээс ойлгосон гэх юм уу. Тэгэхэд эндээс би юу ч хэлэх гээд байна вэ хэрэвсэл бүтээлч санаа тууштай байдал бол ерөөсөө тэр нөгөө амжилттай уус яваа хүмүүсийн суур юм байт юм байна. Бид нар ч гэсэн энийг бий болгож олно шүү дээ. Бүтээлч бай, гой санаачлагтай бай дээ. Одоо би бас ингэж оддтук байхгүй. Positive Mongolian-сын хоёр өнөөдөр зүг зүгээр суужгаад 200 мянган даагчтай болчоогүй л ахгүй юу. Таарын хитэн жилийн хөдөлмөр энд явж байна. Хит хилчэлтэй 16 оноос ааш тий. Тэгэхээр одоо гарч тий. Тий одоо баг ингээ 16 17 18 4 жилийн өдөр шун байн ингэж бодож тий. Тэгээ бас нөгөө зориг нь үр айгу гой байсан юм болов. Хоёрын хүний ихтгэл найдвар шүү дээ. Хоёлаа ингээд нэг тий монголчуудаа гой позитив болгох чийл та. Хоёлаа энийг чадсан шүү дээ. Тэгээ дээр нь хамгийн гол нь тууштай байсан мэн гэж би харсан. Тэгээ маш бахархдаг тий. Одоо ингээл эхлээ явж ахт магадгүй ингээ аюу цөөхөн даагчтай ангууд аа хүмүүс харахгүй шүү дээ сонсохгүй шүү дээ болчихъя л дээ тэгээгүй л байгаа байхгүй дээ тэгэхээр одоо өнөөдөр ингээд аюу гой олон хүний танил болсон өсвөр насны хүүхд бага насны хүүхдүүдээс эхлээд хүүхдүүд ингээд мэддэг томчууд мэддэг болсон байна гэдэг бол таарын олон жилийн хөдөлмөр тийм эс тийм байна да тэгэхээр ерөөсөө энэ номны гол зүйл болохоор ерөөсөө л одоо тий та итгэл найдвартай байснараа оролдох хийснээрээ нүдэнд харагдаж гарт баригдах үз гайхамшигийг та өөрөө бүтээж чаднаа л гэж ийм гол санаа юм болов. Ингэснээрээ энэ нь ерөөсөө л хүний нуу тууштай байдал юм аа гэдэг зүйл байгаа юм. Аа одоо танай групп дээр 40 мянган хүмүүс байгаа гэсэн чинь тий. Хүмүүсээс мессежүүд ихэрч байгаах тий. Тэр мессежүүдэн дээр одоо ингэсэн юм аа яаж тэхвэ би нэг ингмээр байгаамаа гэл нэг иймэрхүү сэтгэлүүд ирж гин үү одоо жишээлбэл Positive Mongolians дээр бол маш их мессеж ирдэг ирж байгаа мессежүүдийн дийлийнх нь яг л одоо энэ номдэр хаж байгаа шиг миний одоо тайлбарынх нь эсрэг проблем нь байдаг тэгээд би нэг ингчмээр ана инкент бол одоо тэг чаддгүй яаж ингэв тоёр энийг яаж хийсэн бэ яаж ийм асуултууд аюу хэрдэг байхгүй юу Тэгэд энэ дээр өстэй үнэхээр л яг нэг гаргалгаа нь бол уулын бол ингээд яг ном дээр ингээд байгаад байгаа тийм. Тэгэхээр яг энэ дээр мэдээж ирэнгэлтэй гэхдээ сүүлийн жил бол сүүлийн эдэн сар бол бүр нөгөө маш их ирдэг болсон. Тэгээд за би зүгээр энэ дээр нэг тайлбар хийчмээр байгаа. Өглөөний гайхамшиг гэдэг групп маань яг хүмүүс юу санал болгоод байгаа вэ гэхээрсэл та өглөө тогтмол босдог цагаасаа 30-аас 60 минутын өмнө босоо. Тэр цагаа зөвхөн өөртөө зориул. Өөрийнхөө хөгжил зориул гэж байгаа байхгүй юу? Тэгээд яг уу гэхээр одоо тэр нэг аргачлалын ингээд ном хилээд өгчихөж байгаа. За өглөө босоод та дасгал хөдөлгөөн хий. Эсвэл ном уншаа. Төсөөлөө. Өөрийгөө ингээд гой зоригчул, урам зоригөө. Асгүй бясалгал хий гэдэг ингээд аргачлалууд нь байгаа даа. Зүгээр эднүүрийг та өдөр тутам хийснээрээ таны яах юм мэдлэг боловсрал уур чадвар өсөн штеп. Аажм аажмаар алхам алхмаар ахгүй. А тэгээ өснөрөө та яах юм чадвартай болсон го өөртөө ихтэй болно. Гой нүдэнд нь гал цог асна. Хямар залбаатай болно. Зоригч нь томорно. Таны уур чадвар өснө. Тэгээ уур чадвар нь өссөн хүн яах юм цалин хүс орлогч нь нэмэгдэнэ. Тэгээ таны амжилт амьдралын чанар сайжрах байхгүй. Тийм үстэ. Хүсэд мөрөөдөд үргэлжлэн ирж штеп. Өөрчлөн одоо ордлогоор тий өдөр болгоны хичээл зүтгэлээр авахгүй. Дүүнсэш өө өнөөдөр нэг гоё ном уншмаар байна гэж унших биш те. Зоригтой үйл хөдлөл хий. Өдөр тутмын тэр жижиг алхам таныг аюулгүй гоё зүйлд хүргнээл гэдэг санал болгоод тэгээ зүгээр нэг зүйлийн төлөө зорж байгаа хүмүүс нэгтцсэн байхгүй. Өглөө болгомосоод өө би өнөөдөр ингэж өөрийгөө өгчүүлээ инглээ гэж ачлахан уалцдаг. А би болохоор чиглүүлэх үүрэгтэй. Байнга сануулах үүрэгтэй л явж байгаа. А үйлдэлг бол тэр хүн шиг хийж штэ. Дүнсэш би өө дөлгөөний чи одоо бастаа гэрч чи очиж чамаг дуудаж чадахгүй тий. Тэгэхээр зорилгоо гой том тав. А тэрний хадлуу би яах вэ? Дүнсэш таны зорилгыг хэн ч ирээ биелүүлэхгүй штэ. Яг үнэндээ ол. Тий. Одоо тэр миний бас нэг харамсаж явдаг зүйл юм бол а ийм бага нөгөө Монголын одоо олны танил хүмүүс тэр тусмаа би жүжигчд гэж хэлмээр байна. Яа тийм би өөрийнхөө юм хэлээ гэж бодож байна те. Тэр хүмүүс ингээд iPhone танд бэлгэлж чинь
ямар гоё юм бэ? Та iPhone та болчлоо. Энэ зүгээр л ийц зүйл ахгүй. А тэгтэл хүний суралцж байгаа тэр чадвар эрдэм мэдлийг хэн ч авч явж болохгүй. Тэгэхээр энэ нөгөө жижигчд олонний танил хүмүүс тань зүгээр бэлэн хоол өгөөд байна. А хань загас өгөөд байна. Загас сорих аргын зааж өгөхгүй байна гэдгийг ойлгосоо гэж би бодоод байгаа байхгүй. Тэгтэл манай групп болохоор би зүгээр тэгтээ хизээж манай одоо ацтан шалгаруулдгүй. А бид нөр юу шалгаруулдгүй гэхээр номын тэмдэглэлийн уралдаан зарлж. Яг чинь тэр хүн омоо уншиж чинь дүгэн чин те бичиж чинь үйл хөдлөл хийгээд тэндээс өөрийгөө олж авч байгаа учраас шилдэгэн бид нөр шалгаруулад номоо шагнадаг байхгүй. А түүнээс зүгээр за энэ дээр комент бичээрэй бид нар ацтан шалгаруулахгүй тий гэдэггүй. Тэгээ манай охин надад сая ээжээ та групп дээрээ гів эвэ зарлдгүй. Айлаа хүүг сонод ирсэн. Тийм гот нь би. Үгүй ээ миний охин. Билээ юм гэж хизээч байхгүй. А ээжийнх нь баримтлагдах зарчим юу вэ гэхээр би нэг хүний амьдрал гой үн цэн нэмэр байна. Гэтэ энэ үн цэнийг хүн толгоогоо арилгаж гараа хөдөлгснөрөө бүтээдэг болохоос биш. Тэ зүгээр нэг билээ юм идчихэл уучаад энийг бүтээдэггүй л ахгүй юу? Энийг л ойлгуулах гэдэг байдаг ийм групп байгаа. Sorry. Амар юм ярьж байгаа, их юм ярьж байгаа тий. Аа. Тэгээ төрүүний ярьсан шиг нөгөө өргөжлүүлэн харахад нөгөө гайхамшигт том ядар болохоор юу байгаа гэхээр ерөөсөө л хүсэж байгаа хаана хүрэхгүй байгаагаа эхлээд маш томоор тодорхойл гэж байгаа байхгүй. Тэгээ шамдрахгүй байх хэрэгтэй. Ерөөсөө шамтарч бууж болохгүй. А манайха одоо яг гэхээр өглөө асаал нөгөө яг өглөө ингээд бид нэг 30 өдрийн сорил заагалтын гүрүүт терэ сар болгоны ихэнд байхгүй юу. Тэгээд энийг би өмнө нь болохоор ингээд алдаа он зарладаг гэсэн явж байгаа цаа цаа хийчээ гэдэг ч юм уу. Тэгээд сүлдний гайхамшигт томьёо номоо уншаад би энэ нөгөө сар болгоны ихэнд би зарлах нь зөв юм байна 30 хоног гэж. Яагаад гэсэн гэхээр хэл алира тэгж байгаа байхгүй юу. Хүн болгон ингээд юм аа ер нь бол мас. Одоо 2020 оны 1 сарын 1-нд амар гоё тэмдэглэлийн дэвтэр авцсан зай. Аа, 2020 оны гэхдээ будаа алгаад хэвээр хийгээд өгнөө гээл те. Он дуусахад за тийм бол аа яа те 11 сар байна. 8 сар үлдчихлээ. Өө жилийн тал нь байна. Би тэрэнд хийнгээд явсараагаад жил дуусахад 20% гүйцэтгэлтэй. За үнэхээр мундгууд нь мартгүй 80% гүйцэтгэлтэй. Оныхоо тэр зорилготой хүрч чаддаг. А хинх нь бол хүрч чаддгүй. Тэгэхээр та яаж өөрийгөө чаленж хийх вэ? Сорих вэ гэхээр зүгээр сар болгоныг жилийн ихэнгээ бод гэж байгаа байхгүй юу? Он эхэлж ийн гэж бодчих. Тэр 30 хоногт та хамгийн сайнаараа байхын төлөө хичээ. Тэр сар том зориг тавь. 30 хоног амар жоохон штэ тий. Хөө 30 хоног яана өнөөдөр маргааш хичээтэл хүртэхэд та 30 хоногийн дараа маш том ахиц гаргацсан байна. Тэгээ 30 хоног гэсэрэгэ жилийн эцс яах вэ? Яг тэр төлөснө барагд авуулан биелүүлнэ. Энэ аюу гой санаа юм шиг санагдаад би групптэр одоо сар болго юм сорил тавьдаг болсон багхгүй. Тэгээ одоо энэ сар болохоор бид нар үүж байгаа гэхээр тууштай байж сурцгаа гэсэн. А 2019 оны 20 оны 1 сарын 1-ээс болохоор бид нар зоригтой амьдарцгаа гэдэг юм уриа тавьж явж байгаа гэсэн. Шинэ он хэлж байгаа учраас ингэж бас нөгөө ингэж цаг үетэйгээ холбож өгч. Тэгэхээр ерөөсөө юм том зориг тавиа гэж байгаа. А тэгээд нөгөө нэг би хангалтгүй гэж бодох биш. Одоо энэний гаргалгааг биелэх гэдэг нь шүү дээ. За тэгвэл зорилгоо том тавьчлаа. Нэг юмд хүрэх гээд байна. Тэгэх юм бол та жилийн ихэнх тавьчаад жил явж мартах биш. Сар болго нэг зориг тавья. За тэгэн гутаа яах вэ гэхээр би хангалтгүй гэж бодох биш. Надад хязгааргүй нөөц боломж байгаа гэж бод гэж зохиолж хэлж байгаа байхгүй юу? А тэгэхээр нөгөөний хүмүүс ингэдэж шүү дөө дөлгөө нь аюу сайн нөхөртөө тий. А тий төвшөө аюу сайн ойлгодог. Тийм учраас дөлгөө нь аюу сайн авч байгаа. А эсвэл дөлгөөний чи гадаад ирсэн шүү дээ. Гадаа соёлтой шивэд хэл мэднэ. Шивэдээр уншиж сурч чинь би хэл мэдэхгүй ч гэдэг юм. Дандаа ингэж өргөө хүнтэй харьцуулаад өөрөөсөө нэг дандаа бэрхшээлээ нь олоо арчдаг. Дутагдaltaа толоо олж хар. Тэгтэл танд зөндөө гой давуу тал байгаа хэвгүй. Тэг би охиндоо хэлдэг юм. Хоёр хүүхдээ би бол хизээч харьцуулдаг байхгүй. Яагаад тэгэхээр нэг нь интроверт, манай охин интроверт, хүү экстраверт. Гэхдээ хоёуланд нь маш гоё чанарууд байдаг. Маш гоё чанарууд. Миний охин одоо жишээлбэл миний яг үнэнч оо шүүмжлэгч, зөвлөгч байгаа байхгүй. Яг пал хийдэл хэлсэн шүү. Тэ? Тэгтэл хүү болохоор бас аюу гоё талтай. Тэгэхээр хүн болгонд өөр юм гэсэн зүйл байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг л олж хараач. Хин нэгэнтэй өөрийгөө битгий харьцуулаач. Өө би ийм гэхгүйгээр байга боломжоо хөгжүүлээ яваач. Тэ? Ийм гаргалгаа
хоёрдугаар нь болохоор өөртөө итгэлтэй байх гэж байгаа. Аврах сэтгэлгээтэй байх гэж байгаа байхгүй. Тэгвэл манайхан ч бид нараас дийлэнх нь юу гэж боддог өмнө ч гэсэн би бас тэгж л боддог гэсэн л та. Оо аврах гэдэг хүн бол ингээл угаасаа төрөлхөөсөө мундаг төрсөнгүй юм аа. Тэр хүн бол одоо магадгүй сайн ээж автаа байсан, сайн боломжтой байсан учраас ийм байгаа. Оо би яа тийм хөдөө өссөн дээ. Хөдөөний хөөсөн боддог гэж хүүхдэд ярьдаг гэсэн шүү дээ. Тэгж боддог гэсэн чинь үгүй юм байна. Энэ номон дээр мань юу гэж гарч байгаа гэхээр аврах сэтгэлгээ гэдэг бол аврах гэдэг нь сэтгэлгээ юм аа. Аврах гэдэг хүн яадаг гэхээр алддаг, ондог, алдаанаасаа суралцаад дахиж босч ирдэг, байн өөрийгөө хөгжүүлж яйдаг хүмүүс юм аа. Тэгэхээр та байн аврах сэтгэлгээтэй бай гэж байгаа. Бас нэг төлхөр нь аа тэгээд тэгэхээр бид нөгөө өөрсдөө юу саад болоод байгааг олж харах хэрэгтэй шүү дээ, тий. Яг намайг одоо юу хойш нь чангаагаад байгаа юм бэ гэд. Тэгэхээр энэ дээр юу байдаг вэ гэхээр мэдээж муу зуршил. Тэгээ чи бас нөгөө нэг хосын жардаар нөгөө миний оролцсон хосын жардаар хилжээсэн шүү дээ. Би ингээд тэр нөгөө нийлтэй байдал чимээс аягүй гоё гоохгүй. Яг өөрийн алдаа анаа. Би ингээд тамхи татдаг байсан. Аа. Тэгээ. Чи нөгөө нэг тэгсэн шүү дээ. Би тамхи татдаг гэж байгаад намайг төвшөө ингээд тамхинаас гаргасан. Энэ айгүй гоё шудраг. Бас хүмүүст өө дөлгөнөө ч гэсэн тэ одоо ингээд гоё хүмүүс төлөөлж байгаа ч гэсэн алдаж оноо л явж л исэн юм шүү дээ. Тэгэхээр энэ хүн засаж олж авт би яагаад өөрийгөө засч болтгүй гэдэг гоё агуулгыг хүмүүст хүргэж шүү дээ, тэ. Тэгэхээр тэр нөгөө муу зуршил гэдэг зүйл бид нарыг саад болт юм байна. Тэ? Одоо магадгүй одоо манай хийж байгаа миний хийж байгаа ажилтаа олбогдуулаа тайлбарлах юм бол өглөө ингээл 9 цагт ажилдаа очдог хүн байлаа гэхэд 8 цаг хүртэл унтаал хэвээр гэлс босоол те юм юм хам шимэл хэвээр яар сандраад гүйчихвэл 9 цагта уралдаж хуруугаа игээл те тих амдрал нэг өөрөө 7 юм уу 6:30 осоо 5 цаг өглөөнийхөө цаг угаад өөртөө цаг гаргаад өөрлөгөө нэг өнгийгөөд те ингээд гоё яар сандрах уу ажилдаа очих нэг өөрөө. Энэ бол тис үр зүйл байгаа байхгүй яг ингээд жижиг юм шиг мөртлөө та нэх гэх алхам л өөрчлөхөд шал өөр зүйлийг мэдэрч шít амьдралаас. Тэнгод нөгөө яар сандарч ажилдаа оцсон хөө амар гитсэн үсэндээ цайгаа уугаагүй дасгал хөдөлгөө хийгээгүй яах ирч хүчгүй байна. Урам зориг нь унтарсан байна. Ёо нэг сайн нэг жоох унтцсан байна тий. Тий. Гээд нөгөө амьдрал аягүй утахгүй харагдана. Гэтэл зоригтой ажилдаа очиж байгаагүй яах уу гээд ийм ингээд нэг хідэн юм байгаа. Тэн дээр болохоор бас нэг юм нөлөөллийн тойрог гэдэг зүйл байгаа байхгүй юу? Найс нүхтийн хүрээлэл нөгөө та уулзж байгаа 5 хүнийхээ дундаж байна. Тэгэхээр та хинтээ уулзж байгаа, хинтээ нөхөрлж байгаа, зориг ярьдаг хүнтэй уулзвал та зоригтой л хүн болно. Гоё эерэг зүйл ярьдаг хүнтэй уулзаад тавал та эерэг л болно тий. Гомдлоод идэг тий. Эсвэл дандаа болохгүй бүтгүй сэргээг хардаг хүмүүс ээ. Тэр дүлгөөнаас энэ дээр ямар алхмуутыг хийж байгаа вэ гэж бас асуумаар анилтай юм. Нөлөөллийн төрөгн дээр бас өөрчлөлт хийж байгаа юу? Чи ч нөгөө өглөөний гахамшигаас уншижсэн шүү дээ. Тэндээс бас асуусан дээр тий. Тэгсэн миний нөгөө нэг өмнө нь одоо хэрэгжүүлдэг байсан зүйл нь нөлөөллийн тойргоо зөвхөн нөгөө нэг сошиал орчиндаа л анзаараад байдаг гэсэн. Яг нөгөө өглөөний гайхамшиг юм шиг удаагүй байх тач гэсэн бодохтой зөвхөн сошиал орчин тэр үед надад их нөлөөлдөг байсан нөгөө гадаад дэсээ учраас хүмүүстэй уулзах нь бага сошиалор л их амьдраа тий. Тэгээд тэр үед сошиалор өөрийнхөө нөлөөллийн тойргийг өөрийнхөө хүссэн мундаг гэж боддог хүмүүсээ дагаж тэдний мэдээллийг хамгийн түрүүнд харахаар C4-ээр ингэж нөлөөлдөг. Гэтэл одоо нөгөө нэг амьдрал арай өөрчлөгдөв, хэмнэл өөрчлөгдсөн чи зөндөө олон хүмүүстэй уулзаад эхлэнгүүт яг одоо миний нөгөө нөлөөллийн тойрог гэдэг маань бодит одоо хүмүүс донд хин донд би байх уу, хинээс мэдээл авч явах, хинээр би одоо өөрийгөө цэнгэлж явах уу гэдэг амар чухал болоод нөгөө л одоо өөрийгөө унгаах ч юм уу, намайг одоо сэтгэлээр унгаах тийм хүмүүстэй харьцаад байвал би яг нөгөө нэг нөлөөллийн тойргийнхаа дунд чинь олох гэдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө хинтэй байх вэ гэдгээ би л өөрөө шийдэх хэрэгтэй. Надад бүрэн боломж нэгаа би хинний дунд байхаа би л өөрөө шийдэн. Тэрнээс намайг хүмүүс чирж авчраад за чи энэ суу эднэртэй ингээл байгаадэ харьцаадэ гэсэн юм бол байхгүй шүү дээ. Тэгэхээр би яг өөрөө хэн миний найз байх вэ? Хэн миний одоо ментор байх вэ тий? Хэн тэр бүхнийг сонгох эрхтэй байгаа учраас одоо энэ дээр ястаа хүсэл тий ажиллаж анхаарч эхэлж байгаа. Тэгэхээр яг зөвөр энийг ингээд сонсохоор хүмүүс юу амар аминчхийн юм тий? Өөрөө л боддог гэж магтгүй тий? Тэгтээ би бас ингэ бодоод үзсэн чинь юм байгаа аахгүй юу. Аа та зориг бэрхшээл ярьдгүй боломж ярьдаг хүнтэй уулзвал дандаа боломжийг олж харна. Тэнгуй та байн хөгчин
та үр хөвгтөө нөлөөлнө, хань ижилдээ нөлөөлнө, тэ. Тэнгуү таны амьдралын түвшин сайжирна. Ахваа амьдрал чинь гоё болно. Та гэрэлтэй, цогтой, залбоотой, галтаа дүлтэй амьдрна. Тэнгуү таныг хараад бусад хүмүүс гоё амьдрна шүү дээ. Тэнгуү ирээд хөшөлтэй дүлгүүний чинь яагаад ингэ гэрэлтэй байна те. Сүлэн үе чиний хандлага чинь ямар гоё болсон юм бэ? Найздаа зөвлөөч гэх хүн ирэх байхгүй юу? Тэгвэл чи дагаж унахгүй нэ шүү дээ. Өсөж яваад өсөлтөөрөө хүмүүсийг гой ингэж би болгож байгаа нь өөрөө айгүй гой зүйл юм аа. Тэгэхээр та нөлөөллийн тойрогт айгүй сан анхаарах хэрэгтэй юм биш үү гэдэг бас дахин хэлмээр байна. Аа тэгээд бас нэг зүйл нь болохоор нөгөө бидний саад болоод байгаа зүйлүүдийг би яриад яваад байгаа шүү дээ. Түрүүн би зуршил гэсэн, нөлөөллийн тойрог гэсэн итгэл өөртөө итгэх итгэл гэж байна. Та өөртөө итгэе. Бадаа дүлгүүнээ 42 маань ингээл гой юм юм гот өөртөө итгэлгүй ингэж мэнгийн ариул та ирэх хүнд авахгүй шүү дээ. Тэгэхээр өөртөө та итгэчээч хүнийг дагуулна, хүнд нөлөөлнө, гэр бүлтэй гайхамшигыг бүтээж чадна. Өөртөө л итгэж чадвал хүн тэр хүнд итгэж чаддаг шүү дээ. Өөрөө өөртөө ч итгэхгүй хүн яаж итгэх юм бэ гэдэг. Тэгэхээр нөгөө харилцан амжилтыг та бий болгож чадахгүй шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө нөгөө амьдралын түвшин дээшлүүлэх үүндээ хүн итгэх юм уу? Итгэж тантаа одоо бизнесийн харилцаанд орох юм уу? Таны хийж байгаа гаргаж байгаа номыг хүн авах юм уу те? Үгүй л хамгийн том шин гэхээр хөөрөх мөч гэдэг номыг нөө анх унших чахад тэр хүний амьдрал ямар вэ? Тэрнээс улбаалаад ийм хүн юм чинь одоо маш гайхамшигтай зөвлөгөө өгсөн байж таарна гэж итгээд тэр номыг шууд тий унших гэм онд сэтгэл төржээ. Тэгэхээр яг л нөө хүн өөрөө амьдралаараа бас ингээд харуулж чадцсан тэр итгэлийг хүмүүс бий болгож чадцсан биз. Тэгэхээр нүг дагаад хүмүүс хүртэл итгэх одоо боломжтой. Тэр хүний чинь итгэлтэй байдал нь өөрийнх нь ажил амьдрал, өөрийнх нь хийж байгаа тэр бүх үйлсээр ингээд одоо нөгөө илэрхийлж байгаа байхгүй тийм. Тэгээ яг энэ дээр нөгөө хөөрэх мөч гэсэнс би яг нөгөө сонголт их таад гэсэн байхгүй. Гэхдээ ингээд дэлхийн тэр бунтуудын чагсаалтыг 20 хэдэн жил тэргүүлсэн хүний ард гологдохгүй зам уугаар хэлэхэд те одоо ингээд энэ олон жил хань ижилэн бизнесийнх нь хамтрагч байгаа явж байгаа хүн муу юм ичихгүй л ахгүй тийм шүү. Дэлхийн хэмжээний юм ярина шүү. Тэгэхээр тэр дэлхийн хэмжээний ямыг би Монголдо төгөх нь миний үүр гэдэгтэй. Яагаад тэгэхээр би өнөөдөр сайхан тайван сайхан гэр бүлтэй дуртай ажиллаа хийгээд явж гин гэдэг чинь би нийгмээс авч байгаа учраас би буцаагаад өөх үүрэгтэй. Тэгэхээр энэ дэлхийн хэмжээний том кейсийг би монгол хэл дээрээ гаргачих олон хүний амьдрал тэр дэлхийн хэмжээний хүний үгийг хүрэх гээд байгаа л ухаантай байхгүй. Тэгээд ингээд боломж өгчөөд ахад ном уншихгүй нэг харахаар бүр амар өрөвдөлтэй санагддаг. Яг хүн өөрөө сонгосон номоо мэдээж унших хэвээр ямар ч том уншиж болно те хөгжих хэвээр. А тэгээд хүмүүс ингэдэм бас нэг ном гиснээс жоохон сатарч байвал уучлаарай те. Найза манай гүрүүтээр аявуух гардаг байхгүй. Номоо хямдхан зарах хүн байна уу? Чамаа уншуулаад номоо өгөөч гэдэг. Чиний инстаграмын доор бичсэн юм ярих бүр инээд хүрээдэж дөлгөөнөө ихчээ та номоо зээлэх үү? Тэгээ чи энэ цавгүй хүн номоо зээлгээ явж аах уу? Хүн аягүй лог гэхлээр сэтгэх хэрэгтэй байхгүй бид нүр те. Тэнгуудаа уншицсан ирээчсэн номоо чи хүн дөхөхгүй ш. Тэгэхээр яагаад тэр хүн нэг аяг кофе аваад дуугтаа юу ч бодтгүй мөртлөө өөрийнх нь амьдрал маш том үн цэнэг тэр контентыг бүтээсэн юмыг нэг хоёр хон аяг кофений мөнгөөр авчаад түүн бэ. Бүр инээдтэй сэтгэлгээ юм уу гэж би бодлоо. Дээрээс нь номыг одоо жишээлбэл уншсан хүн хайрлаж уншсан намаа хүнд өгөхийг хүсдэггүй байхгүй юу? Би бол бүр айн харамж. Тэгээд би бол шууд хилчтэн хүмүүст ингээд номноос ялангуяа шийдэд ахад хүмүүс Монголоос ном авчирхад хэцүү байна аа. Номноос өгөөч эдлгөнөө гэд холбогдно. Би тэгэхээр анхандаа ингээд нэг хоёр өгсөн. Миний ном буцаж ирээгүй. Тэгэл ингээд хүмүүс аваад тэр чигт алгуулж сургаггүй болчин бүр таг болчин. Тэгэхээр ч хүн араас ингээд амар ингээд нөө харуулсаа тий. Тэгээд тэрнээс хойш би зүгээр ингээд бицэн хүн болгонд би хилдэ. Энэ номыг яг хүсэх юм бол та яаж игээл авчи хүн хүссэн юм а хийдэг штэ тий. Тэр тал юм надаа хийдэг. Үнэхээр уншихыг хүсэж байгаа бол хүн яаж игээл номоо олоод шивэдэд аваад ирнэ. Тэгээ тийм болохоор яг тэрэн шиг энэ ном надад ингээд хүссэн учраас хүрээд ирсэн. Тэр энэ номоо би хүнд өгмөөргүй байна. Энэ өөрөө надад маш хүн зэнийг дээрээс нь би маш их тэмдэглэгээ бас хийсэн байгаа. Тэгээ би ингээд үгүй дахин дахин харах шаардлага гардгаа уучлаарай. Тий штэ тий тэмдэглэгээ хийсэн гэхээр чи яг нөгөө төрөүний хоёлаа яг подкаст хийх нэрсэн ш. Хөөрийнхөө харах өнцөг туршлах дээрээ суур тэмдэглэгээ хийж байгаа. Тэгтэл тэр тэмдэглэгээ хийсэн номыг амсан хүн яхаа нөгөө хүний цонхоор уншаад байгаа аахгүй өөрийнхөө цонхоор биш. Тэгэхэр ингээл эн чин номны үн цэн алдагдчих. Тэгэхэр би зөв хүмүүс та үнэхээр энэ ном надад хэрэгтэй гэж бодсон бол тэр номыг өөртөө зориулж худалдаа авалт хийж сураараа. Энэ бол ерөөсөө маш том үн цэн бүтээж байгаа зүйл.
хүн юм сурцсан байхад тэр хинч булаагаад аваа явахгүй шүү дээ. Тэр нэгэл хөвчөө явчихдаг суур ухраас аюу чухал агаад байгаа. А тэгээд нөгөө нөлөөллийн тойрог дээр гадна энэ дээр нөгөө саад болдог зүйлээр юм таталцлын хувь хэд байгаа байхгүй. Яг төрүүний чи дээр нөлөөллийн тойрог дээр тэгэд нэг зүгээр юм гайхалтай юм аюу сонио. Энэ дээр нөгөө доктор Сьюз гэдэг хүнийг бичсэнсэн шүү дээ. Энэ болохоор Сьюз Гэзэл гэдэг нэртэй хүүхдийн шилдэг 10 зохиолч нэг хүн багхгүй. Тэгтэл энэ хүний номыг би бүр хамгийн анх номын салбарт орохдоо хүүхдийн 5 номын авч гаргаж ирсэн. Тэгтэл би одоо өнөөдөр энэ мундаг хүний номыг гаргачаад Монголдо би түгэж чадахгүй да аймаа. Өөрийгөө бас голдог ч юм уу чи ингээд гэрэлмаа чи энэ дээр ажиллах хэвээр. Яагаад тэгэхээр би номын баяр дээр зогсохдоо тэрийг аягуулсан анзаардаг байхгүй. Ингээд нөгөө гадаад хүмүүс явж доктор Сьюз гэж бүр орилоо олзай тэр холоос. Тэгээ бүр өөртөө монгол дээр уншихгүй мэт худалдаж авдаг аягүй хөөрхөн. Тэгэн гутаа би пэ энэ дэлхийн хэмжээний юм гаргачаад би яагаад би хүүхдүүдэд хүргэж чадахгүй байна гэ аягаас өөртөө тэр үед аягүй ингээд хөшүүрэг өгдөг гэсэн. Тэгэд ингээд нөгөө яг энэ нөлөөллийн тойрог гэдэг юм манай номотой аягүйх гардыг. Тэгэхээр энэ нөгөө таталцлын хууль гэдэг юм бас их үнэн учиртай байна. Очиж очиж бүр тэр Сьюз гэдэг те одоо 60 ном гаргаа 600 сая хувь борлуулсан хүн багхгүй номоо. Тэгээд энэ хүнийг яагаад энэ Хэл Илрод гэдэг хүн гаргаал те номдоо оруулаад би тэр хүний номыг гаргаад байгаа юм нэг таталцлын хууль байгаа. Сүүлд манайх манлайлалын шилжилт гэх ном гаргач тэн дээр нөгөө бүсгүүмийн нүрэ угаагийн Рэйчел Холлис ингээд ревю бичсэн байгаа байхгүй юу? Энэ ном ингээ юм гэдэг бүр гайхаа тий. Яагаад энэ олон мянган зохиолчд байхад заавал манай гаргаж байгаа номуудын зохиолчд хоорондоо уялдаад байдгийг тий. Аюу сонирм байгаа. Яг нь зөвөр аюу юм таталцсан бол гэдэг зүйл цаагаараа бас ингээ тэгэн гут дуугаа гэл ном гаргасан чинь Билл Гейтс гэдэг хүний хамгийн сонсох дуртай одоо тэр нөгөө ихтгэл байж таардаг ч юм уу бүр ингээ заримдаа шок. Тэгээ таталцсан бол гэдэг зүйлээс аюу үний юм байна гэж би бас зүгээр одоо таталцлын үйл гэдэг нь зүгээр ингийн амьдрал дээр ч гэсэн бид нарт байдаг шүү дээ тийм. За тэгээд ярианы голоор дуу ороод ирсэн. Манай сонсож байгаа сонсогчид маань ойлгоорой. Энэ маань болохоор кофе шопод сууж байгаа учраас шоп кофений газар сууж байгаа учраас тийм. Дуу нь жоохон хэсэг чангарлаа сая. За тэгээд эн чинь угсаа подкаст гэж өөрө ингээд нэг бодит амьдралын дуу чимээ байж ичгүй амьдралтай тийм. За дараагийн бас нэг танаас асуух зүйл байна аа. Альтруунд тайлсан шүү нэг өглөөний гайхамшигтэр жишээлбэл зөвхөн өөртөө цагийг гаргаад одоо ингээм амжилттай өөрийгөө хөгжүүлээд ингээд ингэх ингээх боломжтой гэдэг чийсэн. Энэ дээрээс бас би нөгөө нэг энэ номыг уншиж хахад бас нэг ийм зүйл анзаарэгдсэн нь өглөө эрт баснараа бас бусдад цаг гаргах, бусдыг хайрлах ийм боломж өөрт гарна гэсэн ийм агуулга байсан. Надад бас айгүй өөр нөгөө хараагүй үнцгийг мань гаргаж өгсөнд их баярлсан. Өмнө нь болохоор нөгөө өглөөний гайхамшиг унших та тэрэн дээр зөвхөн танаа өөртөө гэдэг юм их байсан учраас яг тэрүүгээр бодоод би одоо хилээ сайжруулахын тулд би одоо ном уншиж өөрийгөө хөгжүүлэхин тулд би дасгал хийж турахын тулд гэж би дандаа тэгж бодоолсон. Тэгэл өглөөе би их тасах юм бол яг ингээл би гэж нөө би маань өөрийгөө хөгжүүлээд тийм ээ. Тэгээд яг энэ номыг унших яг нэг дунд хэсэгт нь явжгаад хэл ялраад өөрөө нөгөө өвчтэй болсныхаа дараа ингээд өөрөө ойлгоод гэр бүлдээ тэр цагийг гаргаад өглөөний тэр гайхамшигтай цагийг бусдад гаргаж тэр хайрыг мэдэрч амьдралаас тэр кайф таашаалыг авсан тухайгаа ингээд бичсэн байхад өөр ихгүй ингээд дотроос бүр өгшөөлөгдсөн тий. Тэгэл эн чин номын нэг юм шүү дээ тий. А үн цэн байгаа. Үн цэн тий. Маш гоё ойлгоогүй бодоогүй байсан тэр зүйлийг ойлгуулж ингээд харах боломжийг олгосон. Нэр яагаад өглөөэрт боссон цагаа хүүхдтэйгээ жишээлбэл хүмүүс чи ихэвчлэн ингээл өглөө яар сандарч басаал тэгэл тал талд хүүхдүүд нэгчээлтэй явла өөрөө ажилтай явла өтө өтөрч явж явж байгаа л орой тараал ирэнгүүд хүүхдүүд нь тараад ирлээ нэг хайлт хүүхдүүдтэйгээ бараг тоглолоо юу те нэг хайлт бол ингээл тэгэл хүүхдүүд нь ядраад за маш өглөө ичэл дунд тэгэл хүүхдүүд нь унтлаа нөхөртөөгөө ингээл хайлт бол ингээл за одоо ингээд маш өглөө ирт басна за эрт унт нэ эрт унт те амьдрал ерөөсөө иймэрхүү темпер явж байгаа юмсаа зөндөө авах тэгтэл тэр нөгөө нэг хоорондоо гой байж чадахгүй байгаа тэр цагийг өглөөрт гаргахаар аюу гой гардаг. Тэгээ энийг болохоор өмнө нь төвшөө тэр яг амьдрал дээр гаргадаг байж хаад энэ ингээд ингээд замхарцсан тий. Тэг яагаад гэвэл өдөржингөө ажиллаж хаад яг ядарсан үедээ орой хоорондоо уулзахлаар аль аль нь аюу стресстэй бохимдалтай. Тэг хоорондоо ингээд нөгөө гой юмудаа мөрөөдлөд гой юм ярих гэхэлэр ингээд чадахгүй ингээд бүр ядарцсан. Тэг сүүлдээ барыг нөгөө гой ихэлсэн яриач яг барыг хөрүүл болоод тоосон. Нөгөө ядарсан тэр мэдрэмжээр т
Тэгээд хоёлаа ерөөсөө байлиа хоёлаа өглөөрт ярилцчихээ бүх юм. Энэ ядарсан үед энэ гой гол чухал юм ярьж болохгүй юм байна гэд. Дана маргаад гэсэн учраас тэгээд өглөөрт бассаад эрт оссон үед хоёлаа ингээ кафе ууж гал ярилцсан гот амар гоё яриа гарч ирэл тэндээс хоёлаа биевнийхээ хамтын зорилгоо гаргаж ирэл мөрөөдлөө яриад амьдралаа яах вэ? Чи яаж хийх вэ? Би яаж хийх вэ? Тэгээд энэ донд ингээ нуу цаг гараад удаагүй ч хоёлаа өглөө ажилт явдаг. Тэгэд энэ зүйл битэрийн амьдрал аюу гоё байсныг гинэд санаж байгаа байхгүй юу? Нэр өглөөний тэр цагийг би гэр бүлийнхаа тэр гоё ууран амьсгалд би охиноо өдөржингөө ээжтэй харуулаад оройн хайлт орж ирэл миний охин ядрал унтаад өгчдөг. Тэгэл өглөө нь би охин угаасаа ирс ирдэ юм чинь охиноо сэрэгээ охинтойгоо тоглох тэр гоё гэр бүлийн аз жаргалыг мэдрэх энэ боломж өглөөний гайхамшиг энэ өглөөний цагтаа байна. Тий аюу чухал тэр зүйлийг бас олж байгаа ингэж байна. Тэг яг нөгөө гэр бүл гэснээс би энэ номыг уншаад бас нөгөө яг мэдэрчээсэн тэр нэг гоё зүйл юу байсан бэ гэхээр гэр бүлийн халуун дулаан уур амьсгал хосын харилцаа гэдэг ямар үн сэнтэй вэ гэдгийг зохиолч маань энэ номдоор аягүй дүгэлгэж гаргаж ирсэн байсан. Тэгэхээр энэ бүр ингээд аягүй гоё санагцсан. Тэгээд бид нөгөө нэгэндээ зөвлөхдөө ингээл нөгөө тухайн хэлсэн комментээр нь л найздаа зөвлөх гээд байдаг шүү дээ. Тийм биш. А тэгэхээр энэ номыг уншсан чи тэр мэдрэмж бүр нэг л гоё исэн. Тэгээд нөгөө өөрөө хэлжсэн шүү дээ. Өмнө нь ингээд надаас асуусан болохоор одоо надаас чиний амьдралын хамгийн үн цэнтэй зүйл юу вэ гэвэл би гэр бүлийг хэлнэ. Миний хань юм аа. Тэгээд дээр нөгөө нөхөр нь одоо ингээд амжилттай явж байхдаа явж яснаа. Унан гутны ихтэн бас хайч яваагүй. Бүтэн жил яг тэр хорт тавдар тусахт нь хамт байж бүх зовлон жаргалаа хамттай уулзсан тэр зүйлийг хараа те хүний ань нөхөр гэдэг ямар эрхэм нандин зүйл юм бэ? Ямар том төшөг тулгуур вэ гэдэг ингээд бүр үзүрх сэтгэлээсээ мэдрээ те. Тэр чинь ингээд бас нэг номны гоё юм аах. Нөгөө хүн хэлхээс нааш цааш чичгээс нааш гэдэг шиг те. Тэгээд нөгөө үхэлдээ ингээд ойрхон болчглаар чи нөгөө юу нэг хавд хамгийн үн цэнтэй гэдгийг олж харсан баг гэл тэр утгаар нь ингээд бодглоор тэр үн цэнтэй зүйлээ л ойлгол олол харчих юм бол өөрийнхөө төлөө илүү сайн оо амьдралаа илүү аз жаргалтай гоё болохын тулд тэднийг аз жаргалтай байхын тулд хүн чинь нэг зорилго тавина те тэрнийхээ төлөө ууг тууштай хичээх оролдох арга зайлшгүй шаардлагатай болно гэл ингээд айгүй гоё тийм утга учир нэмсэн. Тэгээ нөгөө хэл хэлрээ өглөөний гайхамшигыг би боддог л та оо манай гаргасан ном те а яг нэг талаас ингээд түрүүний ярианы донд ингээд зөвхөн хувь хүн рүү төвлөрөөд байгаа юм шиг боловч ирж байгаа үн цэн ач холбогдлын үед бүхэл бүтэн гэр бүл хамт олон нийгэм нөлөөлж байгаа байхгүй яагаад тэгэхээр одоо би жишээлбэл өглөө босоод би яг номоо гаргаснаас хойш өнөөдрийн хүртэл би өглөө 5 цаг босож хөвшгийн төлөө явж байгаа ер нь ал хөвшсөн тэгээ өглөөний цаг босоод заавал нэг 15-20 минутын дасгал хийгээд а заримдаа мэдээж алтна л та тэргээ дандаа төгсвэйдэг гэж хэлж чадахгүй. А тэгээд ингээ явахаар нөгөө би ингээ зоригтой хинч ч гомдлохгүй штэ. Нөхрийгээ би бас жаах чи босоо гэхгүй те. Зүгээр л энэ миний амьдрал би өөрсдийг өөрөө л хий. А тэгээ энэ ухаантай бол мэдээж хараад өөрчлөгдөн гээл те. Тэгтэл ингээ би ингээ өөрчлөлтөөр нөхөр хүртэл нүдэн сэргээл те. Намаад надаар барахтаг ч юм ин өөрийгөө ингээ хүн ялж энэ өөрчлөлт чинь. За энэ хүн хичээгээд хахад би ядаж энийг хичээж гэдэг юм уу? А хүүхд хүртэл бараг заримдаа намааны 2-3 өдөр босох гол. Хүү ээж та юу болоо унтаа таа босооч. Тэ? Тэгэхээр нөгөө нөлөөлөл гэдэг зүйл. Тэгээд дахиад миний уур чадвар өсөх төрхөө миний тархи хөдөлгөөн өөр ажиллана. Орлого нэмэгдэн. Тэгин гол би үр хөвгтэй тэ сургууль, соёл, хөрөнгө оруулалт хийх юм өөр болно. Чи ингээд нэг хүн өөрчлөлттэй байгаа юм шиг боловч нөлөөлөл нь шал өөр тэ. Ядаж би ээжтэй нэг сар болгон сүүний мөнгө хэмжээний байжлаа авахгүй тий очиж штэ тэр цикл тэ. Тэгэхээр эн чинь ингээд нэг гэр бүл биш, нэг хүн биш, нэг хүний цаана ингээд бүхэл бүтэн. Тэгээ би өөрөө гоё өөрчлөлттэй ч юм уу. Миний ингээд нөгөө эхэлсэн өглөөний гамшиг маш олон хүн өөрчлөлт хийгээд эхлэхээр цаана маш олон айлын амьдрал үн цэн нэмж байгаа. Тэгээ түрүүний тэр нөгөө мессеж их ирдгүү гэдэг дээр хүмүүс асуулт би өөрийгөө яаж болох вэ? Би яаж вэ? Тэгээ би номоо л унш гэдэг. Номоо унш, мэдэр, өөрийгөө сонс, тэ байгаа. А дээр нь та өөрөө л үйл хөдлөл хий. Тэ? Тэгээд нөгөө нэг бас нэг юм нэхэхээр хүмүүс надтай амжилттай уулздаг. Тэр айгүй гоё. Таний энэ хийж байгаа. Тэгээд нэг бас нэг юм гадаадаас маш олон хүн орж ирж байгаа. Манай групптэр 70 орны 100 хотоос баг ш. Тэ. Хүмүүс байгаа. Тэгээд нөгөө уулзалт хийхээр зөвхөн тэр хэддээ л Монгол дахь хүмүүстэй л Улаанбаатар дахь хүмүүстэй нөлөөлөд байдаг.
Тэнгууд нөгөө эн тэнд байгаа энэ гадаад байгаа хүмүүстэй нөлөөлөхийн тулд манайх подкастаа гаргасан байхгүй. Илүү нөгөө өглөөний гамшиг төлхөө хөргөх гэж. Тэгээд гадаад байгаа хүмүүс маш их бичдэг, энэ ч уншлаа. Бүр зөв яг төрүүний шиг зориулт гаргаж авч байгаа байхгүй. Хүмүүс аюух тэгж авч уншиж байгаа. Тэнгуудаа би ингээд миний амьдралд ингэж нөлөөлөв. Би инглээ. Тэгээ нэг хүүхэн мөр тэгжсэн. Би өглөө асаад ингээд эрт тосаад тасгал хөдөлгөөгээ бяцлахлаа хийсэн чинь манай нөхөр ингээд нойл орохтой өлмийн дэрээ явж байгаа гэж байгаа. Тэр хүний дэмжиж чинь гэсэн үг шттэ. Энэ хүний миний хань зөв юмруу тэмүүлээд байна. Өөрийгөө өөрчлөх гээд байна. Энийг нь би дэмжих ёстой гэд өлмийн дэрээ яваад нойл орж байгаа. Тэ? Тэгээ наттай зэрэгцээд нөхөр маань эрт тосдог болсон. Тэгээ зөндөө олон тэнгуудаа ээж хүн эрт унтаад ч юм уу нөхөр эрт унтахын тулд мэдээж нөгөө эрт тосгоч ч унтахаас эхэлж байгаа аахгүй орой хитэн цаг зөв унтахаас эхэлж байгаа. Тэнгууд нэг нь ингээ унтах гэхээр нөгөөдөл нь телевизор үзээдэж болохгүй. Гэр бүлээрээ айгүй зөв систем руу ингээ орчиж байгаа аахгүй. Бид нөр өмнө 12 хүртэл ингээ л хэрэгтэй хэрэггүй юм те. Ингээд байсан бол одоо бид нөр одоо ингээд гоё цагийн зөв голдралд орч байна. Иймэрхүү юм бас айгүй хэрэгтэй. Тэгэхээр тэр нөгөө гайхамшигын томьёо номдэр энэ гэр бүлийн үн цэнийг гаргаж ирсэн хань хүний хань гэдэг ямар чухал юм. Тэгэхээр бид нөгөө хэцүү үедээ төвчих ёстой. Нэг нэг уур уцаартаа багт те. Нэг жохон төрхөн зургийн тэрний гагшныг төвччих юм бол дараа нь бид нарыг аюу гой амьдрал хүлээж л байгаа байхгүй юу те. Тэрийг бас ингэж гой гаргаж ирсэн болов гэж бодсон. Дээрэс нь бас яг утга учиртай амьдрах ёстойг аюу гой ойлголж хэжилээ те. А хүн яг утга учиртай амьдэржиж яг нэг л амьдрэн шүү дээ. Дахиж амьдрахгүй. Нэг амьдсан бол амьдрсан шиг амьдраад өсөж мөрөөдөж байгаа юм да. Хүрсэн шиг хүрчээд тий. Амар нэг одоо юу хийсэн юмтай гэдэг шиг тий. Тэгэхгүй зүгээр нэг амьдралаар амьдрж үзээ. Зүгээр ингээд нэг цаг өнгөцөөгөл зүгээр гээврэл байж байгаа юм шиг биш. Яг нэг юм их цороод тэрний хатлаа тууштай яваад тэрнийг хүрээд тэрнээсээ мэдрэм тэр кафег аваад яг нэг амьдрж байгаагаа мэдрээд амьдрна гэдэг чинь хамгийн гоё шүү дээ. Тэгээ тэрийг аюу гоё сэтрээж ингээд утга учирыг ойлгуулж өгч байгаа юм шиг надад тийм мэдрэмж төрсэн. Тэгээ нөгөө тухгүй байдал тэмүүлгээд байгаа шүү дээ, тийм ээ. Номын зохиолч өөрөөсөө ингээд нөгөө тав тухтай бүстэй байгаад авах биш. Тэрнээсээ ингээд өөрийгөө гаргаж, тийм ээ, ингээд яваа, тэгжээж таамжилт нь хүрнэ. Дээр нь нөгөө гол зүйлтэй төвлөр, хамгийн чухал та төвлөр. Та ингээд өдөр тутам амар завгүй байгаад яваалаа юм шиг мөртлөө чухал биш зүйлд үн цэнгүү зүйл цаг гараад яваад байл энэ бол үнэхээр хайраа амьдрал шүү гэдгийг бас ингэж гаргаж ирсэн байсан. Хүн энэ чинь бүгд мэдээд байгаа. Гэхдээ нөө баян сануулгахгүй л мартчихдаг тийм. Тэгээ ерөөсөө амьдрал гэдэг бол ерөөсөө л өөртөөгөө ихтэй юм аа л гэсэн. Тэр юу бас үнэн үнэ юм шиг санагдсан. Надад бас нэг ийм бодол ийм аа ямар бодол ихлээр би өөрөө амар зөрөөд тахгүй юу. Тэгээ нөө одоо манай ихчмигч ингээл намайг бол амар сэндэж байгаа. Дөлгөөнд зөрөөд, дөлгөөнд юм илгэлэр нэг зөрөөд нүдлч юм бол зөрөөд салахгүй гэлтэгдэг. Тэгээ би нөө нэг ийм зангаа өөрөө мэдээд байдаг буруу гэдгийг. Тэгээл ингээл хүмүүстэй юм ярилцсангууд надаас нэг арай өөр үзэл бодолтой хүн байлгүй л яах вэ? Төмөр дүн. Гэтэ ингээд заримдаа нөө хүмүүс ингээд надад зөвлөхтэй нөгөө нэг миний характерыг мэдхгүй учраас ингээд яг миний нөгөө зөрүүд занг мэдхгүйгээр ингээд зөвлөгөө өгөхлөөрөө ингээд байг надад тулгаал яриад байгаа. Миний нөгөө зөрүүд зан хөдөл чинь. Хүн надад хэрэгтэй юм хэлээд байгаа мэдсэрнээсээ зөрүүд нь хөдөлсөн учраас нөгөө тэр гой зөвлөгөө хүлээж авч чаддгүй нэг тийм дутагдaltaй талтай. Тэнгүүд яг ийм хүнд юу нөлөөлж ийнэ гэхээр ном нөлөөл тэгэдэг байхгүй. Би нөгөө нэг хүний сонсохтаа хүн биш байдаг. Тийм. Хүн миний нөгөө яг одоо тэр зөв аргаар надад хилээгөөгээс болоод амар давсан. Тэгэхээр ном уншингууд яг би нөгөө тэр номыг өөрийнхөө одоо надад маш гоё зөвөр одоо хилж байгаа хүн шиг л ингэж өөртөө тусгаж авч чатаад гэдэг. Тэр энэ номыг өөр хүмүүс одоо жишээлбэл гайхамшигын томьёог өөр нэг хүнд ярьж өгөх нэг өөр. Тийм. Аа магадгүй тэр хүн хүлээж авахгүй гэж болно шүү дээ. А харин өөрөө унших юм бол яг нөгөө нэг өөрөө өөртөө тэр ойр татнаар ёстой нөгөө хамгийн хайртай татны зөвлөгч нь хэлж байгаа юм шиг тэр тоон дээрээ тавьж байгаа дурсчдаг. Нэг өөрийнхөө яг дуртай FM дээрээ тавиас сонсож байгаа юм шиг тэр зохиолч бас хэлсэн мэсэн шүү дээ. Номынхаа ихэнд энэ номыг та хэрвээ унших юм бол заавал дарааллуулж уншаараа энэ тэндээс нь битгий уншаараа тэгжээч яг энэ нөгөө юу хэлэх гээд байгааг минь ойлгоноо, дис дараад ойлгоноо. Нөгөө уран зохиолын ном одоо энэ тэндээс нь тамар сүмүүс сэглээд уншчихдаг. Тэгж битгий уншаараа гэж хэлсэн юм. Бүр ялангуяа нөгөө хүмүүс чинь ингэж уншдаг шүү дээ. Нөгөө нэг баг нөгөө библ шиг нүдэнд жагаал нэг шууд нэг л тийм энэ юм чинь тэгээд уншчих шээ. Тиймэрхүү байдлаар нам их хүмүүс уншдаг шүү. Энэ номыг битгий тэгж уншаараа гэж хэлсэн шүү дээ. За тэгээ чам таалагдсан ишлэлүүд байна уу номноос? Гэхдээ таалагдсан урам зориг өгсөн үг ч юм уу те? З
За уран зэрэг. За та байвал төрөл хэлж байгаа. Би бол маргашийн төгс амьдралыг мөрөөдөх бос хара одоогийн амьдралынхаа төгс талыг олж хар гэдэг үг болсон. Нэрээ юу илээ гэл бодсон те. А тэгээд нөгөө бас зөндөл гоё өгнөд байгаа л та. Тэгээд би энэ дээр бас дахиад хэлдэг маргашийн төгс амьдралыг мөрөөдөх бос одоогийн амьдралынхаа төгс талыг олж хараа гэж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө өөрийгөө голохгүй байх те. Эндээс ч аюу олон юмнууд артна байна гэсэн үг шүү дээ те. Тийм. Тэгээд том зориг хүн бүрийг айлгадаг бөгөөд тухтай бүсээс тэн гаргадаг. Тэгээ энэ бол ингээд байх ёстой зүйлээ. Тэгэхээр та томор сэтгэхээс бүү хойш суу гэсэн үг байгаа байхгүй. Тууштай байдал амжилтыг гарцаагүй болгодог. А бас юунд төвлөрнө, түүн чинь тэр чинь л бүтэн гэсэн нэг юм өгнөд байгаа. Тэгэхээр нөгөө төвлөрөл гэдэг аюул чухал юм. Би яг нөгөө аа зөвчлөө. Тийм зөв. Би яг нөгөө тууштай байдал амжилтыг гарцаагүй болгоно. Наадах ч юм уу толгойд амар үлдсэн. Аа. Нэг байна. Тэгээ нэг чинь ажилдаа ч юм өөртөө яаж шингээ гэж бодсон уу ер нь. За энийг бол нэрээ гээд хүн боддог ш. Энийг нэрээ би яг тэн дээр хийх хэстэн байна. Энийг нэг бодит жишээ байна. Тэр жишээ нь болохоор бүтгшээ тэр хийж байгаа контентууд тэгээд тууштай тогтмол хийснээр яг тэрний үр дүн нь шууд нэг контентын нэг дугаарын дараа ч юм уу 2 дугаарын 10 дугаарын дараа гарахгүйгээр 20 30 40 дугаарын дараа үртэн гардаг юм билэ. Тэгээ жишээлбэл төшөөгийн ирчүүд яг одоо харагдчихжээ тий. Ер нь тэр нь одоо л харагдчихагаа тий. Ирчүүд энэ хүн ярьсан байдгийг ингээд төшөөгийн подкаст дээр өгөхгүй. Тэгээ тэрийг анх Шведэд одоо нэлээдэн сарын өмнө хийж эхэлжсэн. Тэгэхэд бол тэрний үр дүн нь бол гараагүй мэдэгдэхгүй шүү дээ. 2 дугаар гарлаа, 3 дугаар гарлаа. Тэр чинь нөгөө нэг Австраас, Америкаас, Шведээс гээ 3 залуу дундаа ингээд хийж байгаа. Тэрний яхав нэг мерсер комментууд ирнэ. Тэгэл үр дүннийг мэдэгдэхгүй 3 залуу 3 талаас цагийн зөрүүнээс ар гэрвэл бүх юм ажил төрлөө зохицуулаад 3 талаас яриад байдаг. Дугааруудын үр дүнийг гарахгүй нөгөө 3 ч нь ёстой л нөгөө нэг ихтгэл төгс байсан. Энийг хүн сонсдог болно ойлгоноо гэд. Хийгээлээсэн хүчнөө олон сар өнгөртөө Монголд ирлээ хийгээлээ. Тэгтэл үр дүн саяханаас гарч ирж эхэлж байгаа. Яаж гарсан бэ гэсэн чинь төшөө тэрэг гатар хүмүүстэй уулзаал явж хахад их ингээд хүмүүс хилж эхэлсэн. Та горын нөө ирчүүдийн хүү ярьсан байдгийн подкастыгтэй байнга сонсдог шүү гэсэн. Төшөөгийн нүднэстэй ингээд бүр амар баярлал удаа зориулалт байхгүй юу те. Тэгээд төшөөстэй оройн нөгөө нэг яг ирчүүдийн хүү ярьсан байдгийн подкаст нь бичлэг нь хийгдсэн. Би нөгөө нэг халаас нөгөө огноод чимээг ойлгах гал хичээгээл сонсож байгаа шүү юу ярьж байгааг. Тэгсэн чи төшөөстэй амар баярлал нөгөө ярьтаа хэлж байгаа байхгүй юу. Тэгээ үрдүү надаа гарч ийн. Гурвалгийн подкастыг гэдэг хүмүүс хүлээж сонсдог гинэ. Тэгээл та нарыг Австрийн төвшөө, Монголын төвшөө гэж ярьж ийн. Тэгээд хиний очроогийн тэрийг ингээл очроо чиний түүх хийж ин тэр подкастн дээр ярьсан юм чинь тгээ ярьж илээ гэдэр гэл ярьсан. Нөгөө хоёр нь амар баярлсан тийм. Тэг эндээс бол тууштай байх. Дээрэс нь нөгөө тууштай байх хэрэгтэйч алдахгүй байх. Энэ хүмүүс сонсноо хүрнэ гэдэг итгэл найдвар тэр горуут байсан. Тэг гурван хүний тууштай байдал итгэл найдвартай зорьсон итгэлтэй байсан тэр үзэл. Тэг хүн яг нөгөө хийжээж л мэдх юм байл ш. Тэр нь бол тэгэхээр үйлдэл хийх нь чухал. Мөрөөдөд гоё аа би гоё юм хүсэл тэмүүлэлтэй би зоригтой мөрөөдөлтэй хүн гэж суугаш үйлдэл хийх нь айгүй чухал юм аа. Тэгээд тэр тууштай байдлыг би бол яг өглөөний гахамшиг дээр мэдэрч байгаа. Яг намайг группээ эхэлж чад хүмүүс тэгчихсэн байхгүй. Гэрэлмаа ч унтаа унтунд те ятрын штэ гэл те. Тэгэхэд би үгүй те миний бодол өөрийн бодол өөртөө зөвөө. Би ядраад өвтнөө яануу энэ миний л бодол те. А миний л зориг тийм учраас би юу ч гэсэн явъя гэдэг. Яг жилийн дараа л үр дүн гартай л. Тэгээ яг жилийн дараа одоо би яа гэстэ хэрвээ би тэгэхэд те буугаад өгцөн бол өнөөдөр би яах вэ те. Тэгэн утсаа ер нь л бүх юм нь хийж байгаа зүйл те. Итгэл төс тууштай ахна маш чухал юм байна. Тэрний үр дүн өнөөдөр биш маргааш биш. Одоо би дандаа подкастаа тэгж байгаа хамт хийж байгаа юм ихтэй те. Хойлонгийнх нь ажлын дүн жилийн дараа л гарна шүү те. Өнөөдөр ингээ хүм гэхдээ гараад эхэлсэн бас аягүй гоё байгаа. Тийм тэгээд яг нөгөө бидний хийж байгаа зүйл чинь нэг ид зүйлээр гарч ирдэг зүйл биш байгаа. Баригдахгүй. Баригдахгүй. Тэгэн гут хүмүүс яадаг вэ гэхээр ингээл би ингээс бүрүүтэй юм шигээр хүмүүс ингээл нэг уншихгүй байгаа юм шиг лайк дарахгүй байгаа юм шиг харагдсан бод ингээл за би ч одоо зөв чимээгээ даам уу буруу чимээгээ даам уу гэл тэгтэл дараа нь ингээл найс нөхдөөгөө санамсргүй таалахаар үе би нөгөө аягүй уналтаа үедээ чир пост чи хараад зүт амар гоё урам авсан шүү дээ. Тэгээд зүт найз нь хаяа ингээд сэтгэл готрохоро танаа групп руу ороод ингээд хид гүйлгчээр аягүй гоё ялаа гардаг гэл тэр чин л одоо миний хийгээд байгаа зүйл үнц юм аахгүй. Тэгэхэд надад хизээр тэндээс би нэг ашиг онж айчи олчих гэсэн зүйл бол биш.
Тэгэхээр тэр бол нийгэмдээ бүтээж байгаа бид нүрэй аюу гай үнц юм аа. Заавал хүн нэг мундаг бүхнийг мэдэгч байгаад хийдэг зүйл биш юм аа. Өөрийнхөө мэдж байгаа нэг жоохон зүйлээр хүнтэй уулзахад тэр аюу гай том үнц юм бүтээт юм байна л гэж харсан. Тий. За. Сайн шинж чидэл аюу олон талаас нь ярьлаа тий. Тэгээд бас яг зэрэгцээд ингээ нөө хамт суугаад ярихаар бас илүү гоё мэдрэмжтэй байна. Амьд нүд хараад, нүд нүдээ хараад цоо ширтэлтэй байна. Тэгээд ингээ ярьж байгаа зүйлээ би мэд чих сая гоё өгөөчтэйгээр ингээ надад их гоё санагдлаа. Өмнө нь хоёлаа нөө подкаст авчиж байхдаа холоос бичиж ирсэн учраас сошиаллаар зөвхөн сонсоод ярьж ирсэн. Тэгээд одоо болохоор бүх мэдрэмжүүдийг ашиглаад хараад тэг бараг үнэртэй гэдэг шиг тий. Нүдэнд нөлөөс сэлгэнж байна уу гэдэг. За тэгээд подкаст маань ерөнхийдөө ингээ өндөрлөгдөж чинь. Подкастын төгсгөл та манай сонсож байгаа сонсогчдод бас нэг нэг сайхан урам ч юм уу тий. Нэг гоё тэр үгсийг өгөөч ээ, хэлээч ээ. А тэгээд нөгөө энэ манай номдор гардаг л та зөвхөн хөгжил мөнх байдаг. Хөгжил мөнх байдаг. Тэ энэ үг айгүй гоё санагдсан. Юурсоол бид нар баян хөгжих хэвээр, баян унших хэвээр, баян хүний сайн сайхан талыг олж харах хэвээр, дандаа тэрийг өөртөө шингээж авч суралцчих хэвээр байнал гэдгийг ойлгож байгаа. Тэгээ би нөгөө 10 сард Америк явсан шүү дээ. Тэгээ Америк явж ирээд зүгээр тэр аяллаас би нэг л зүйлийг маш сайн ойлгосон. А тэр миний одоо дараагийн аяллаа зарим хүмүүс миний лж ам ойлгохгүй ч юм уу. Аяллаа үн цэнэсэн гэт болно. А тэнд би мэдээж мөнгөө гарцсан а цагаа зарцуулсан тийм ингээд яваад ирсэн 15 оноо явсан. Эхдээ би нэг л юм л цаа гэрэл маач ерөөсөөл хүний дандаа сайхан чанарыг олж хаарч тэрийг өөртөө шингэн авч өөрийгөө өнгөлж явах хэрэгтэй байна. А дүнсэш хүний болохгүй юм биш. Дандаа хүний сайн сайхан зүйлийг ярьж явах хэрэгтэй байна гэдэг мессежийг одоо би нэг хүнтэй уулзсанараа тэр хүнээс авсан баг. Тэгэл тэр миний одоо тэр аяллаа утга учир байсан. Ингээд бас нүдийг нээж өгсөн, оюун санааг хэлсэн гэх юм уу? Тийм зүйл байсан. Тэгэхээр зөвөр энэ бол миний л харах үндсэг, миний л ойлголт, миний л туршлага авч байгаа. Тэгэхээр бүгдээрээ гоё авах гээх ухаантай андараа. Тэгтээ бүгдээрээ гоё зоригтой ах хэрэгтэй. Төвнийхөө төлөө үйл хөдөл хийх хэрэгтэй. Итгэл төгс байх хэрэгтэй, тууштай байх хэрэгтэй, орлого гарах хэрэгтэй. Баян хөдөлгөө хий, тэ. Ийм л юм хэлмээрээ. За баярлалаа. За баярлалаа. За сонсогчдоо ингээд энэ хөө манд дэлгүүр подкаст маань өндөрлөж дуусаж байна. За тэгээ подкастаа та бүхэн татаад аваад сонсож болно. Тэгээд өөртөө хүссэн аппудаасаа сонсож болно. Тэгээд подкаст маань YouTube, Facebook, SoundCloud, iTunes дээрээс нь бусад нөгөө подкастын pod application-уудаар ортын бийлэн шүү. Тэгэхээр тэндээс бас хүссэн application-уудаа утсан дээрээ татаа сонсоо яваарай. За тэгээд төгчрлийг утга учиртай өрд үтэн гүйлцгээе. За баярлалаа. Баяртай. Эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтэй хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдэд зориулсан дэлгэн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү?